За сайн байцгаана уу. За өдрийн мэнд. За нөгөө нэвтрүүлгийн ээлж дугаар эхэлж байна. За бид хоёр бол цаг хугацаагаар аялаад байгаа. За одоо бид хоёр 79 оны 2 дугаар сар дээр явж тий. Гадаа 2026 он үргэлжилж байна. За манай нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар BSP Finance банкны санхүүгийн байгууллага хамтран ажиллаж байна. За 79 оны 2 дугаар сараа 2 сарын 25 гэж шүү дээ. За засгийн газрын төв хэвлэлгээд байгаа шүү дээ. Өмнө солилцоо тий. Тий 15 мөнгөний сонин байсан гэж байгаа юм да. 15 мөнгөний сонио. Тий 15 мөнгө. За. Мөнгөний сонин гэдэг. Энэ дараа их Belfast гэдэг нөгөө Ирланд гэсэн чи энэ хараа Ирландын коммунист намын одоо 17 дугаар их хурлд гэдэг. Энэ коммунист нам нь бас тэг одон жил болсон коммунист нам бол дарах гэдэг байгаа үстэй. 100. Тий Америкийн коммунист нам ч гэсэн идэвхтэй байдаг гэсэн шүү дээ. Уулна. Хүмүүс л их байдаг болохоос яг байдаг гэсэн тий. Тий коммунист нам, тий коммунист намын дэмжигчдгээ байдаг гэсэн шүү дээ. Тий нөгөө Анжела Дэвис чинь одоо жинхэнэ коммунистууд Америкийн коммунистууд уу тий? Тий байсан. Одоо тэгтээ Анжела Дэвис чинь нэг их сургуулийн профессор багш. 100. Тийм тэгээд бас юу ижил хөөст хүмүүс ингээд баахан хил ам дагуулад. Тий Анжела Дэвис гэх юм бол өстой маний үеийнхэн бол аягүй сайн байна. Анжела Дэвисээс олмол гэлж төсөөлөд болдог гэсэн тий. Тий энэ хараа ингэнэ. Эрхэм нөхдөө Монголын ардын хувьсгалт намын төв хороо Ирландын коммунист намын одоо 17 дугаар их хурлын төлөөлөгчд болон Ирландын нийт коммунистуудад ах トゥ угийн халуун мэдчилгээ дэвшүүлж байна гэж. Хэцүү. Йоо. Тийм. Ашиг Монгол том капиталын дарлал дотоодын болон гадаадын харгас хүчний эсрэг тууштай тэмцэл хийж байгаа Ирландын коммунистуудтай социалист Монголын коммунистууд коммунист хөдөлмөрчид ах トゥ угийн интернационалист эвэн санааны нэгдэлтэй байгаагаа илэрхийлж байна гэх. Энэ хар гадаадын харгас хүчний эсрэг капиталын дарлал дотоодын болон гадаадын харгас хүчин гэхээр харгасдагтууд багтаа үст. Тэ. Ашиг юу харгасан те. Өгнүүд нас амар сүртэй өгч гэлдэм юм шүү. Тийм болдог байсан юм байна тий. Харгас те. Харгас засаглал те. Харгас капиталистууд тэр дарангуулалд зовж байгаа ард түмэн. Яг ингээд иймэрхүү юм ингээд уншаад тэр чинь ингээд ихрээ чинь хүн чинь өөрөө ирэхгүй би чинь гарлуулаагүй штэ гэл. Тэ. Бүр газар бол нэрээ дарлуулад байгаа юм байна шүү дээ. Дарлуулад байгаа шүү дээ. Яста алуулж хэлж л үү те. Тэгэхээр яг энэ үеийн тэр хиллэг мэлдэг нүртэл бүр цаанаасаа бүр бодолтой гисдэг байсан шиг байгаа. Тийм ээ. Айгу сүртэй үг ашигладаг байсан юм байна. Өгнөө сайн пианорын өмнө өнгөрсөн дугаараа тэр пианорын өмнө дээр ч гэсэндээ ингэ тэр. Тэг хүүхдүүд санаа мэдтэй. Амар сүртэй үг ашигладаг юм байна. Ер нь тий. Тийм байна. Тий. За энэ чинээс нэг ганц юм үзэдгийг. За 1979 одоо 47 жилийн өмнө. За юм штэ. Яг 47 жил. 2 дугаар сарын 28 гэж. За 79 оны 2 сарын 28. Тий. Цагаан сар болчихсон. Яг цагаан сарын 100. Тэгэхэд дараа сар шинийн баяраа сайхан тэмдэглээ болоо. 100. Тэгээд энд нь хараа нэгдэлчдийн эрхэм зорилт тэгээ болоо. Өөр юу ч дурсаагүй өөрч юуч ирээгүй. 100. Энэ үе чинь бас ч гэж харьцангуй зөөлрөөд нэгдэлчдийн баяр гэдэг ингээд зөвшөөрсөн. Тий, нэгдэлчдийн хөдөөдөл зөвшөөрсөн. Оттоо бол хийхгүй. Хот төв суурин газар таавал. Тий, байхгүй. Тий, тэгээд нэгдэлч олны л баяр. Тий, нэгдэлгүй бол бас баяр бол хийж болохгүй байсан юм уу яасан дээ. Нэгдээгүй хүмүүс баг байгаагүй хот тий. Тийм ээ тий. Тэгээ киноны нугаар тэр нэгдээгүй хүмүүс чинь тэгэл авч өгдөг л байсан шүү. Тий. Хөргөн хүмүүс тий шүү дээ. Яг тэрнээ бас тий. Арангаа аймгийн малчид хөдөлмөрчид нэгдэлчдийн баярыг хөдөлмөрийн багтан амжилтаар угтсны дээр урд оны ажиллаараа улсын удирдах дөрвөн байгууллагын шагнал хүлээж авсан юм гэдэг. Тэгээд өөр юм байхгүй гоо. Тийм байна. Одоогийн шиг тэр нөгөө нэг юуны тоолмол алга бэлгийн тооллын тийм жилмэл одоо нөгөө гал мөрөн жилмэл юу ч байхгүй. Юу ч байхгүй юм байна. Тийм. Зүгээр нэгдэлчдийн баяр ингээл болоо. Тийм.
би чинь жоохон хүүхэд байсан шүү дээ. Тэгээд мэддэг айгүйх нэг юу бүр ингээд эрс айгүй бүртгэдэг. Хурд семинар яг энэ үгээр айгүй цаанаас нь хийлгдэг. Тэг хурал тэгээд суухсан уу юу гэл те. Бүртгүүлээл. Тийм. Чин тэгэл тэр баярыг хийлгэхгүй гэсэн л юу штэ. Тийм гэсэн харин. Тий. Энэ дээр бас л хараа Вьетнам тэмцэж байна. Вьетнам ялна. Вьетнамаас савраатад гэл те. Тийм байна. Зөө. Байдсан болж байгаа Арианаас хийсэн сурвалжлага ингээл Вьетнам төмөн ялна гэл ингээл нийл ингээл. Дэлхийн одоо ингээд шудраг төмөн одоо ингээд бүгд эсэргүүцчихэд гэсэн чинь коммунист намууд нь эсэргүүцээд байгаа даа. Тий. Яг ясэм дээр тий. Одоо энэ ингээд Вьетнамаас савраатат хятадын эрх баригчдад Вьетнамаас савраа татхыг шаарч ирсэн лоцо урай лоцо мозон гэдэг цаанаас нь тэгээд бичээдэх гэж бичүүлдэг л байсан баг. Тэрнээс нэг юм ингээ одоо энэ гэж аахгүй ажилчин залуучуудын эсэргүүцлийн цуглаан гинэ. Тий аяар уурлал эсэргүүцэл байгаа гэсэн. Тийм энэ хүмүүс орт нэг ойлголт ингээл Вьетнам савраа татмаад Вьетнамын талд ороод тийм. Яг уу хятадуудад ер нь дургуй байсан л да. Тий. Тэгээд 70-ийн хэдэн он чинь бүр хятадтай бүр ингээд амар үзэн яддаг. Тий. Бүр тийм нэг 79 онд лөө хэдэн онд үлээ хар орхон нүүдэл болоод хятадууд ажиллаг би тэрэнд итгэдэг л байсан. Тэг хятадууд авчиад ингээд Монгол дээр асгацсан. Тэгээд бүгдээ хорттой. Хагас жаагаал. Тэгвэл яах юм те тэр үед яг тэгэл итгэцсэн байсан юм чинь. Тэгээ тэр үеийн тэр мэдээ би бүр ингээд дайм болчихсон гэж айдаг байсан. Жог хөвгт байж манай нэг юу хилийг хятадын онгоц нэвтрээд тэр хөрсөн бараг чойр үрсэн юм уу яасан. Шам манд үрсэн юм уу яасан. Хятадын онгоц манай хилийг нэвтлээд тэгээд одоо үнэн жишээс юмгүй ч юм уу. Монгол Оросууд ч өөрснөө орж хятадын хэлд орж төвөжсэн нөхдүүд л шүү дээ. Одоо хүмүүсийн яриаг сонсохоор тийм одоо тийм Монголд алба хааж ирсэн тийм хүнтэй би тааралдч лээсэн. Бид нар хятадын хэл рүү давхад орчиж ирсэн гэж би тэр хүний амнаас сонсч лээсэн. Тэгэхээр Оросууд өөрснөө аягүй үдсэн байхгүй. Оросууд чинь монголчууд хажууд нь бас л Оросуудтай юм чинь. Тийм. Нөө хамттай нөө хэрийн сургууль гээл. Тэгэл хэл рүү н ороод хүч гараал. Тэгж нөө хятадын хөвчийг аягүй их татсан гэж Вьетнамаас. Тийм юм. Тэгэхээр ч хоёр талд байлдвал хэцүүд нэгжтэй. Тийм. Вьетнамууд чинь бөөнд ачуул сардам. Тийм. Бид нар бас зүрэж буугаад өгчихгүй л ардам тийм. Нүгэн аюулгүй зөвлөгаал ингээл. Тэрээс ингээд баян Вьетнамын тухай нэг юм байна тийм. Ялангуяа энэ 2 дугаар сар бол тэр чигээр л юм байна. 79 оны 2 дугаар сар. Сонин дээр үсэн. Тэгээд энэ хоёр чинь нэг удаан байлдаг юм а тэгж явах гэсэн. Хоёр талдаа бид нар ялсан гэдэг. Хоёлаа манайх ялсан гэдэг. Тэгээд уг нь тэгж дайнаад дуусгал амар юм шиг байгаа юм. Тийм ээ. За 91 оны нийслэлийн сонин бичиг. За энэ дээр өстой сонин нэмийг би тэмдэглээд авсан байгаа. Шинэ онгоцны дараах нэгэн ням гараг нийслэл хотын барааны зах хөл тавих зайгүй шахам чигцэлдэн холгох олны дунд нүд ирээлжилж амьсгалд авчдах мэтгээд хэлж байна тий. Энэ дээр хараа ингэж байгаа байхгүй энэ хараа. Жишээлбэл эмэгтэй хүний урт төрөөтэй гутал 900-аас 1000 өдөн хөрөм 1100-аас 1200 булган малгай 2000. Тэгэхээр хараа ингэж өдөн хөрөм 1200-тай байтал булган малгай 2000 төгрөг байгаа. Айгу ойролцоо байгаа үст. Тэгэхээр өдөн хүртэг айгу үнэтэй байсан байгаа үст. Өдөн хүртэг үнэтэй юм уу? Булган малгайч ер нь үнэтэй дээ. Үнэтэй шүү дээ. Үнэтэй орно шүү дээ. Тэгтэл баргалжил тийм ээ. Булган малгайтай адилхан өдөн хүртэг. Тэгээд тэр үеийн өдөн хүртэг сайн хүртэг байсан шүү дээ. Тийм үү? Тийм үү биш. Тэр хойд айгуу шинэлэг байсан баг. Айгуу шинэлэг болол тийч л байгаа байхгүй юу? Тий, өдөн хүртэг гэдэг чинь. Тий. Авч байгаа үстэй. Тийм байна. Тэгэл энэ чинь ч одоогийн байдлаар энд төр засаг алгаа гэдэг. За энэ дээр хараа нэг араб машинтай нөхөргээд энэ чинь энэ хараа энэ чинь албаны автомашинаар хүн зөөж буй жолооч нарж харагдах юм. Зохих ёсны зөвшөөрлөлтөй эсхийн бүү мэд 1-р сарын
6-нд УБХ 9 гэсэн дугаартай RAV маркийн машинд зах дээрээс хүмүүс шагналтанд сууж баруун дөрвөн зам ороход 18 хүнээс тус 3 дөрөв хурааж байв. Тэр орлого нь байгууллага хүний халаасанд ордог бол аль байгууллага аль хүний халаасанд ордог болж байгаа. Ааха. Алж байгаа шүү дээ тий. Йоо зөө. Энэ чинь нөө 91 он гэхээр дөнгөж одоо ингээл тий. Тийм байна. Дөнгөж цаг иргэцэг байсан гоё. Дөнгөж цаг хэрэгцсэн одоо яг дөнгөж одоо бүх юм ингээд тий Задгаа болцсон. амар сэтгэрч. Гэтэ яг задгаа болсон юм уу гэхээр энэ энэ ч та нар чинь яс суртахуун алдаад байна штэ гэд. Энд нэг нүрүүч таныг 10 энэ хараа зах дээр хараа архины дамчид олон байдаг бол тэдний хажуугаар янжуурын дамчид бий болжээ гэд. Хайрцаг янжуурыг задлан ширхэгийн 50 мөнгөөр өгч 5-ыг нь 10 болгон үржүүлэн суугаа авгаачвал лангуу бүр шахам таарлтна. Халамцуу харчвал шаг байна уу гэж ганц олиод байна гэдэг үг сонсолгүй атлаа эзнийг нь таньж атгуулж байгаа харагдана. Тэгэд дөрвөл тавуулаа тойрч зогсоод шил арх лонхоор нь хөнтөрч үзэгдэнэ. Хашааны буланд шил арх шилэн аяга барьж чад 100 татуулж дааш дагдсан хүмүүсийн доторыг бүлээлцүүлж буюу үлдэгч бас байдаг болсон байна гинэ. Йоо зөө. Тий. Ааха. Амар ууцтай тэр тэгээд ингээд нэр ингээд явдаг байсан. Ааха. Тэгээд 100 г маа. За тэгээд зарж байгаа юм уу тэрийг? Тий. 100. Энжир ширхэлж ийн гэдэг шиг ингээд 100-аа ингээд дотор цаа тэгээ мөнгөний нөгөө 100 өгөх юм уу тий? Тий. Ааха. Өөр айгуу санд шүү дээ. Тэр хой зах дээр бензин мянгад хар зах байхад тэнцээ нөгөө нэг юу өвгөн тэгээд шахдаг арх. Тий. Ааха. Тий. Тэгээд ингээл зараал тэгэл явж явах ингээл шахал өчтсөн. Ааха. Тийм солиотой. Нэг юм тийм байсан. Тий. Цаг үеийн өөрөө тийм байсан юм чинь амар. Тий. Тэгэхээр тэгж бодохоор бас л эвгүй үеийг туулаад гассан шүү. Тэгсэн амар. Айгүй эвгүй үеийг туулаад гассан тий. Одоо тэгээд иймэрхүү юмуд айгүй их бич. Хар гэргийнхэнтэй уулзах цаг хаяан дэрлээ гинэ. Ильяринович Назар бол физикч хүн. Тэрээр олон жилийн өмнөөс одон орныг ихэд сонирхож үл танигдах нисдэг витүүдийн учир шалтгааныг судалж эхэлжээ. Үүнийг эс өгүүлэн тэрээр ямар нэг үйл явдлыг урьдчилан таамаглаж мэддэг өвцтэй хүн гэдгийг хэлье. Жишээ нь 7 дугаар сарын 26-ны өнгөрөх оны 7 дугаар сарын 26-ны өдөр Москва мужийн ойролцоо үл танигдах витүүд үзэгдэх. Мөн 8 дугаар сарын 14-ний өдөр Канарскийн арлуудын нэг дээр хар гаргийнхан буух зэргийг тэр урьдчилан хэлж байв. Энэ бүгд түүний хэлснээр хилж болж өнгөрчээ гинэ. Зүгээр яг хэлснээр нь болж өнгөрсөн гэж шүү. За тэгээд одоо хараа цаад шид хэлнэ одоо бүр хамгийн сүүлийн энэ хийдэг нэг юм шүү. За ингэж байна. За гаргийнхантай бүр ингээд холбоотой ингээд хүмүүс байдаг гинэ. Тэр намайг мэдээлэлээр хангадаг. Та өөрөө холбогч байж болохгүй юу? Таныг зөвшөөрвөл энэ асуултанд би хариулахгүй баймаар байна. Та юмыг урьдчилан таамаглаж мэддэг гоц авьяастай хүний хувьд хар гаргийнхны албан ёсны айлчлал хязээ болохыг хэлж өгөхгүй юу? Энд нууц зүйл биш ээ. Саяхны мэдээгээр бол уулзалт 91 оны 10 дугаар сарын 17-ны өдөр болно. Харин уулзах газрын тухайд хүн төрөлхтөнд дараа мэдээлэх болно. Орс манай хоёр угаасаа л ийм байсан юм тийм. Яг үстэй. Хачаач хүмүүс гарч ирээл. Тий. Тэгээд энэ үнийг орчуулна. Тий. Өөр нь тэгэл Оросоос бүх үлгэр дураарл авдаг гэж. Тэр шаг зардаг мардаг чинь Оросуудаас гарсан шүү дээ. Оросын таксинд жолоочдоос гарсан гэж ярьдаг шүү дээ. Зөө. Ааха. Тий. Юу яв. Тэгэл тэр нэг юуны пирамид гэл нэг юм те мөнгөн хадгаламж одоо тий. Хүн хэлсүүлдэг үү? Тий. Хадгаламж жилийн хоршоо гэл амар гарсан шүү дээ. Ааха. Энэ дээр нэг юу байгаа. Яг тэр Оросын тэр нэг 100-ын рубль 50-ын рубльтүүдийг одоо нэг юунаас хаслаа гэдэг. Гүйлгээс хаслаа гэдэг. Тэгээд тэр үнийг бид нар энэ одоо мафийн гишүүдийг одоо тэ маш сайн хохирлт учрууллаа. Их зөв зүйтэй юм боллоо гэдэг. Зөв өчнөө ард дээр хохирочод амар үстэй. Тийм нэг хоногийн дотор л одоо энэ юу байна?
91 оны 2 сарын 2 гинэ. Тий. За яг миний одоо нөгөө хэлдэг шинэ. Ян мэдээлж байна. Москва хотын 3 өдөр гинэ. 1-р сарын 23-ны өдрийн тэг цагаас эхэлж 1961 оны 50-100 рублийн дэвсгэртийг гүйлгээнд хэрэглэхийг зогсоосон тухай ерөнхийлөгчийн зарилгыг Москвагийн телевизийн цаг үе мэдээллийн нэвтрүүлгээр уншиж сонсгов. Мэдээ сонсоод үлдэж байгаа 3 цагийн дотор мянган хүн 50-100-ийн дэвсгэртээс салахаар метроны болон галт тэрэгний буудал зоогийн газар онгорхоо дэлгүүр рүү явцгаажээ. 3 цагийн дотор. Ёо зөөц. Алж авцтай. Тий. Тэгээд энэ хараа энэ дээр хараа гэмт хэрэгтнүүдэд цохилт өг гинэ. тий энэ нэг хэлж яахгүй юу? Мөнгөний өөрчлөлт хийсэн тухай мэдээлэл гэмт хэрэгтнүүдийн хувьд санаандгүй явдал болов. Тус орны мөнгөний эрэлтээс давсан 48 тэрбум рублийн ихэнх нь мафиудын гарт байв. Шинжээчдийн үзэж байгаагаар гадаадд 15-аас 27 тэрбум, дотоодод түүнээс 10-аас 20 дахин их рубль дамжтын гар дээр байна. Гадаадд 50-100-ийн дэвсгэртээр 12 тэрбум рубль гарсан гэж үзжээ. Мөнгөний өөрчлөлт нь далд эдийн засгийг хаахад цаг үеэ олсон сургамжтай зүйл болов гэж засгийн зөвлөлт социалист бүгд найрамд холбоот улсын дээд зөвлөлийн гэмт хэрэгтээ тэмцэх хорооны дарга Юрий Голик мэдэгдэв гинэ. Ёо зөө. Тий. Тэр нэрэлэр л тэг баахан зүгээр л иргэдээ алчиж байгаа. Тэр чинь хичнээн жил цуглуулсан, хоримтлуулсан мөнгө тийм ээ жирийн иргэдийн мөнгө байгаа шүү дээ. Тэг юутэй хэдэн нэг алаа хийсэн. Амар шүү. Яг хөө нөгөө 50-100-ийн дэвсгэрт тэгвэл иргэдийн гар дээр баг зөв нөгөө мөнгө хэрэгэлдүүлдэг мафийнхны гар дээр байдаг жижиг дэвсгэртүүд нь иргэдийн гар дээр их байгаа л гэж үздсэн байх бодвол тий. Манай 20 дугаар тогтоол шиг бас тэгж ярьдаг шүү дээ. Харин тий нөгөө Оросууд нөгөө хэр их мөнгө тэг ингээ нөгөө авч гарах гэж байгааг нь мэддэхгүй байсан. Тий ер нь Оросууд айгүйх бэлэн мөнгөтэй байсан. Тэгээд мөнгөний аш унахгүй бол Оросууд тэр бэлэн мөнгөөрөө Монголоос баах юм ачаад буцаад гарах гэж байсан. Оросууд буцах гэж байсан гэж. Тий. Тэгээд магадгүй тэр шийдвэрийг гаргасан Бямсар ингээд ерхий сайд чинь бол тиймэрхүү тайлбар хийж шүү дээ. Их галын өөдөөс те жижиг гал тавьж л тэгж явахгүй бол болохгүй байсан. Тий. Манай мөнгөнд дэвсгэртээ чи Оросд хэвлчээд нааш нь Монгол руу оруулж ирдэг. Тэгээд хэр хэвлсэн тоо маань яг нарийн байдгүй. Оросуудад тий хичнээн мөнгө Монгол мөнгө байгаа бүү мэд. Тий. Тэгэл ерөөсөө л тий мөнгөний аш унахгүй бол Оросуудын гар дээр асар их бэлэн мөнгө байсан гэл. Тэгэл үнэхээр тийм их мөнгө байсан бол тэгэл нэг дахин ундгсан ч гэсэн худалдаа л аваад байцтай. Тэхэл тийм үү? Тий, өгөн тий. Зөвхөн ингээд одоо бодоход тийм ээ. Тий. За энэ хараа тэр үеийн тоглолтын зар байна. За. Зар сурталчилгаа гинэ. Энэ оны 2 дугаар сарын 3, 9, 10, 18 цагаас шинжлэх ухаан тэг эндхийн соёлын ордонд хөдөлмөрчдийн өсөлтөр гэдэг дандаа тэгж үждэг гэсэн. Энд ч гэсэн бас тэгэл хөдөлмөрчдийн өсөлтөөр эстрадын ахмад дуучдын тоглолттой. Тоглолтод улсын гав жижигчин цэцгээ, дуучин Цэнд Аюуш, Цэрэн ханд, Гал хүү, Оюун чимэг, Зориг, Уран чимэг, Бямб дорж, Гэрэл дод, Янжин дулам, Дээ цэцгээ, Ил Сүхбаатар концерт хөтлөгч Дүгүрмаа Пүүсийн хөгжимчд оролцсноо гинэ. Яг ингэ нөгөө хуучны бүх хүмүүс байгаа. Тий. Одоо байсан бол яг очиж үзтээ би. Заавал очиж үзтээ. Өөрхийдөө тий. Тэр үед тий. Тэр Пүүсийн хөгжимчд гэж нэрээ. Харин тий. Юу Баян Монгол гэж Баян Монголыг тэгээд энэ Пүүс гэж байгаа юм байна тий. Пүүс болгоцсон юм байна тий тэр үед тий. Баян Монгол компани гэсэн үг шүү дээ. Тий. Пүүс айгуу нэрээ Пүүс компани гэж яснаа Пүүс гэдэг нь алгуулсан юм байна тий. Нэрээ Пүүс гэж үг яг англи үгээс авсан юм ба та. Пүүс гэж мэдгүй ямар үг юм. Нэрээ тий. Тэгээ компани яг компаниараа явна. Нэр айгуу Пүүс компани хийдэг. Пүүс компани. Одоо Пүүс гэж бүр ярихаач болчих. Тий Пүүс фирма шүү дээ. Тий фирм. Тий. Пүүсид тий. Тэгээ Пүүс гэдэг үг нь одоо энэ оригинал гэж одоо үг айгуу модонд байгаа шүү дээ. Оригинал тий. Тэр нэг Пүүсийн хэд гэж ярьдаг гэсэн. Тийм үү? Фирмны. Фирмийн. Одоо ориг фирм. За. Тий. Sony Pүүсийн телевизэр. Тий. Тийхүү тий. Sharp Pүүсийн хөрөгч. Тий. Тий. Яг тийм байсан. Чи одоо политехник гэж үг мэдэн штэ политехник суруу тий. Политехник гэж юу гэсэн үг вэ?
Политехник үн олон төрлийн нэг техникийн юмнууд юм биш үү? Тийм л тий. Тэгээ олон төрлийн тий. Одоо юун дээрээ болохоор мульт болчихж байгаа бастай. Шингээ идж явах юм дээрээ болохоор мульт витамин, мульт жуус гэдэг тий. Полис гэдэг нь олон. Юу техник гэдэг нь болохоор техник тий. Тэгээ шутис чинь бол политехникийн дэд сурвалж байсан шүү дээ. Техник гэдэг чинь урлаг нь юу арт юм гэдэг шүү дээ. Тийм үү. Техник гэдэг үг чинь өөр арт гэсэн үг юм гэдэг шүү дээ. Тэгээ олон төрлийн урлаг гэсэн үг. Зөө. Сонин байгаач. Яг нэг үгийн үгийг хайх юм бол энэ чинь грек үг. Тэгээд явчихдаг юм байна. Тэр одоо пүс гэдэг үг нэр хэрэглэв. Өстой хэлэх болцсон тий. Өстой байхгүй. За одоо нэг тэр үед ямар кино гарч ирсэн бэ? Нэг телевизэн одоо чи 91 онд чи бас л тэгэл хууч нараал. Яг хууч нараал бас л нямд гэхдээ баасан гэрэг тараа Монгол телевизийн хөтөлбөр гэдэг гарч шүү. Үгүй энэ бүгд байна шүү дээ. Даваа, Мегмар, Лав гэд. Гоо тийм ээ. 91 онд тийм болчихсон юм байна. Даваад бол байхгүй байна. Байхгүй нэ даваад. Даваа гараг гэсэн чинь зөвлөлтийн телевизийн хөтөлбөр гинэ. Экран систем. Тийм байх. 7:30-аас 10-ийн хооронд өглөө Яруу найргийн мөч. Гегмен Чехословакийн телевизийн уран сайхны кино гинэ. Тэгээд Горкийн нэрэмжит кино студ ингээд нууц эзний хувь заяа. Шууд орос нэг өдөр байхгүй байна. Хоёр дахь өдөр болохоор бүр өглөө 10-аас үзэгчдийн хүсэлтээр эстрадын тухай ярилцгийг давтан үзүүлнэ. 10:50-аас Монгол улсаа сэргээ мандуулахын төлөө. Тэгвэл 91 онд нэлээд ячч те. Тийм байна. Араа өглөө бүр 10-аас эхлээд 1 цаг хүртэлт явж исэн байна. Тэгээд завсарлаж яснаа орой шууд 8-аас цагийн үрд эхэлж шин. Тийм ээ. 8-аас уран бүтээлийн марл нэгдэл гинэ. Цагийн үрд. Тэгээд Монгол улсаа сэргээ мандуулахын төлөө бүгд найрамдах Монгол ард улсын хөтөлмөрийн сайд цолмон оролцсон гинэ. Зүү. 5 гарагт байна тий. 5 гараг цагийн үрдээр эхэлж байна. Хэдэн цагаас эхэлж байна? 8 цагаас. Шууд 8 цагаас. Орой эхэлж байна. Тий. Тэгэхээр нэг дахь өдөр, хоёр дахь, дөрөв дахь хоёрт өглөөний юутай юм байна. Фестивс юм байна. Тийм байна. Өглөө 10-аас нөгөө Нэмэр бүрүү Бямба нямда. Тийм байна. Өглөөний фестивс 10-аас 13. Баасан лавг даваадаа болохоор зөвлөлтийн төлөв гарсан ч гэсэн 8 цагаас. Тий, үндэсний телевиз нь ороо шууд 8-аас тийм байна тий. 8-аас эхэлдэг. Тийш гарч ирсэн юм байна. Тий. Бас Монгол хүчгийн хичээл гинэ. Нөгөө хин чамайгоо заадаг байсан шүү дээ. Тий. Цогтойч кино 80 юм билээ. Сүүлд нь би энэ нэг тийм ямар учтай нэ. Тий. Тэгсэн чинь цогтойч кино 80 юм билээ шүү дээ. Яг байна. Энэ хараа ингэж явж 7:10-аас Walt Disney танилцуулж байна гэдэг. Энэ нэг аюу хүлээж үздэг гэсэн. Тий. Нэг утины стори гэдэг. Тэгээ Donald Duck гардаг. Donald Duck. Та Donald Duck-ыг үздэг байсан юм уу? Үзэн штэ. Чи үздэг байсан юу? Юу гэсэн үг вэ чи? Венеси үе хүчтэй. Тийм үү. Тэр марнаас нь болчиход нэр тэр үеийнхэнд ер нь үздэг байсан. Үздэг хүүхдүүдтэйгээ нэг хэлээд үздэг гэсэн. Нэр Donald Duck гарч хүүхдүүдтэйгээ нэлээд үзээд байдаг гэсэн. Тэ манай ахлаар охнор үзээд байдаг гэсэн нэрээ. Тийм штэ. За энэ шуурхай мэдээлэл гээд энэ хараа соём кино театрыг ховжилсан тухай. Бас их сүртэй бичнэ чи одоо энэ хараа. Яг гэж ховжилсан тухайг чи нэг уншаад тахта. За нийслэлийн олон мянган хүнтэй өнөр хороололт нэгэн шинэ кино театр ашиглалтанд орлоо. Соём нэртэй энэ театрыг бэлтгэл дэд хурандаа шийтэр нарын хүмүүс түрээслэн авсан гин. Бид кино театрыг түрээсэлсэн улсын нуруунд ачааг баг боловч хөнгөлөх гэсэн санаа л да. Манайх бусад кино театруудаас үйлчлэгээр давуутай байхыг эрхэмлэн тоогооч үйлчлэгчдээ дамжаанд суралцуулж бэлтгэлээ. Хоёр залууг англи хэлний дамжаанд сургаж байгаа. Цаашид Америк Монголын худалдааны зөвлөлд илсэх бодолтой гэж шийтэр ярьсан. Ийхүү олон мянган хүнтэй шинэ хороололд хөдөлмөрчдийн очих дуртай соёлын нэгэн төв бий болов. Зүгээр улсын нуруунд дээр ачааг авдаг уу? Гой тайлбар шүү дээ. Тэгэхгүй л ойлгохгүй басаа тий. Мусаа юмнуудтай нэг мөнгө хөөгөөд гэд хүмүүс ойлгохгүй. Тий. Мусаа юмнуудтай нэг мөнгө хөөгөөд. Бас хоёр нөхрийг бас англи хэлээр дамжаад. Бүр том ярьж штий. Америк Монголын худалдааны зөвлөл хэлсэн байсан гэдэг. Тий. Тэгээд яг энэ үед л ингээл актер хөдөлсөн хүмүүс тэгээд хоцсон доо бас. Энэ стайл тэгсэн баха. Тэгсэн. Эдгээр чинь л илүү
тийм ээ. Ааха. Ирээдүг харж чадсан хүмүүс чи эднэр байхгүй. Тийм бах. Яалтчгүй тий энэ хүмүүсийг айгүй хөндлөх хэрэгтэй. Би бол хөндлөл боддог. Ааха. Тэгтээ тэр би тэр үед юу бодож явсан. Ааха. Амар үсттэй. Би уг нь 20 гарцсан 22 3-тай залуу гүйж явж байгаа штэ. Тэгээ дотор юу байхгүй яаж гоё гангаа хувцсгүй пирамид гэж юмд яаж явж явсгүй. Тэм тэнэг юм бодож явж байгаа. Мань нөхдүүд шал өөр те. Тэгээ арай өөр юм арцсан арай өөр юм. Тий яг ингээд эрсдлээ өөртөө өөрөөл ганцхан яваал эсвэл ингээд бизнесээ гэдэг болсон хүмүүс байна. Гэхдээ бас мэдээлэлд ойрхон байсан хүмүүс нэлээ хоцсон шүү. Тийм бас яг ингээд яалтчгүй тий мэдээлэлд ойрхон байсан нөхдүүд бол ёстой тэр тийм шүү. Бяцхан мис 91 гэж шүү. Баахан мис болдог гэсэн тий. Тий. Тэр өстэй айгу их дургууд юм. Ер нь тэр үеэс л дургу байсан. Тэр нэг эдүших чортоо гэдэг нэг чөтгөр сүнсээ болдог сүсэд гэдэг тэр парфюмын хийсэн тэр илчилсэн нэг зүн тулааны зүн бүлгийн тулаан моланы илчилсэн тийм 3 ангитай 4 ангитай шинүүд баримт кино байдаг. Тийм гэсэн. Тэрэн дээр бол өстэй яг гардаг шүү дээ. Тэгээ бүр ингээд нууц камертаа ороод ингээд нууц камертаа ингээд орцсон баг. Сурвалжлаач ээж явтан орцсон. Тэгэнгүүтээ би охиноо 1-р байранд оруулах гэсэн чинь уучлаар 1-р байрыг үшээ одолцсон. Яг 3-р байранд орвол тэдэнд рублөгөд орж болно болно. Тэгж юм чинь. Тэгээ нөгөө мис тэмцээн ингээд зохион байгуулж барайл тэгээд нөгөө мисүүд нөгөө нэг тийм хүмүүнлэгийн ажил хийх бас заавал гардаг юм байна л да. Тийм гэсэн. Тийм манай дээр нэг хэсэг дээр мисийн тэмцээд шууд дамжуул, бараг шууд дамжууллаа зургатаар их гардаг. Мэдгүй ээж нагц хэтэрлэг үздэг гэсэн. Тэгээд тэгсэн чинь тэд нар болохоор нөгөө хүмүүнлэгийн ажил хийж нэгэд юун дээр очдөг гинэ. Нөгөө хүүхдээ асрах газар тэр мух харгас байхгүй юу. Тэгээ очиод нөгөөдөл нөгөө тэр чин дундаа шоу штэ гарч байгаа те. Би энэ хүүхдээ өргөж явлаа мавлаа. Энэ яс өөр хүүхдээ. Тэр хүүхдүүд алаа хийж явц. Харин муухай те. Зүгээр камер дээр тэгждэг попорчол одооны хэлээр үл. Тий. Тий. Тэгэхээр яг ингээд нэг гараад би чамаг юу яа. Би чамаг өргөж яв. Би чамаг ингээ. Яс өөр хүүхдээ чийстэй энэ хүүхд ямар хөөрх юм бэ те та нар харж байна. Би бүр ингээ хайр өрчлээ өстэй. Алж штт. Хүүхд тэр чинь яг юм штт штт. Тий. Тэг гэж. Амар харгис л та. Ер нь харгис юм ийсэн. Тийм байна. Нөгөө харгис нөө дарангуулж муусан капиталистууд гадаадын харгис тий харгис бурангоо хүч гэдэг шиг л нэрээ. Яг л тийм баг үст. Тий. Яг л тийм болсон. Тэр амар. Би бүр тэрүүнийг ягаад тэр хүүхдүүдтэй ингээд нүдэндээ төсөөлөөд бүр ингээд амар хэцүүсэн шүү дээ. Тий. Тэр нэвтрүүлэгч айгу мундаг нэвтрүүлэгч. Орос нэвтрүүлэгч тэр болгоныг ингээд гаргаж ирж тавьж байгаа байхгүй. Хил болгож байгаа байхгүй. Тэгж бодит байдлыг гаргаад ч тэгээ нөгөө төлөнд үзэхгүй тоохгүй тий. Тоохгүй. Тий. Оросод. Тэгээ хүн чинь тоохгүй юм аа итгэхгүй юм даа худлаа. Тэгэл дандаа тэдний юунд орсон тийм ээ. Залинд орсон хүмүүс нэг 40 гарсан аваачууд. Жохон боловсрал, жохон инкэм. Тэгээ тийм авганаар. Тэгээ шууд ингээ уцаар хийж байгаа гарч байгаа байхгүй. Родовое проклятие гэж одоо хараал айгу те удмаар хараалгацсан биш үү. Одоо ингэ тэгэнгүүтээ одоо тэр юу бүр ингэ бүр доромжлоод байгаа юм чинь тэд нар хоорондоо инээлдээд юу одоо битээ аргашаа хараарай тэрүүнийг юу л телевизийнхаа удирдлагыг те ингэ дотгоч нь харуулж ингэж барьж хүнд шаруулахгүй бариад тэгээд тэр газар авчиад тавиа хайчаарай. Тоглож өгч байгаа юм чинь. Хажууд нь тоглоо, доромжлоо, тэгээ дээрээс нь өөрдөөд. Амар овцд. Амар. За манай нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар BSB банк санхүүгийн байгууллага хамтран ажиллаж байгаа. Тэгээд BSB банк санхүүгийн байгууллагыг бид нар нэг юм BSB-гээс электрон бар авахаараа лизинг гэдэг юм уу те тэрүүгээр л хэрэгэлдэг гэж боддог. Гэтэл үгүй шүү. BSB банк санхүүгийн байгууллага чинь бүх төрлийн зээл гаргадаг. За бараг 500 гаруй Монгол улсын одоо манай зах зээл дээр 520 орчим банк санхүүгийн байгууллага бүртгэлтэй байд юм байна. Тэгээ тэдний эхний 20 дотор. 20 дотор. Тийм ингээ нөгөө 20 эхний 20 дотор байдаг гэж байна. Окей. Тэгээд эдгээр ч бас нөгөө юу одоо аппликейшнд болсон шүү дээ. Тийм, аппликейшнд болсон. Одоо аппликейшнаар нь тий. BSB болчих юм биш шүү дээ. Тий, BSB апп татаад тэндээсээ зээл
юу очиж болно. Та тэндээсээ зээлээ авчиж болно, судлуулчих болно. За ингээд би чинь одоо ингээд Play Store руу ороод BSB Finance гэж бичгээр гараад ирж ийлээ. За BSB Finance. За BSB энэ BSB Finance гэдэг. Энэ ингээд гараад ингээд татаад тэгээд энэ апп татаа суулгаад тэгээд зээлээ судлуулад тэгээд бүх төрлийн зээлийг та эндээс авч болно. Тий, байр барьцаалсан, машины лизинг, за бизнесийн зээл, хэрэглээний зээлүүдийг авч болох юм байна шүү. За баярлалаа. BSB банк санхүүгийн байгууллага бидэнтэй хамтран ажиллаж байна. Ёо, Шаолины бие хамгаалах За болсон энэ хараа тий. Одоо нэстэ солиод ном аяг гар дамжаал явдаг гэсэн. тий. Би тэгээ бүр гайхаад те. Одоо энэнийг хараад ингээл ингэх юм бах та те. Энэ өдгөөд ингээл дураах юм бах та те. Айгуу сан те. Тэгээ Шаолины бие хамгаалах урлаг гэж байгаа байхгүй юу? Тий. Одоо бар бэлтгэл байл үндсэн зогсох. Яа те. Буг бэлтгэх байдал үндсэн зогсолт. Яа тэгэл тэгэд яг энэний чинь тэгэд 10 хэдтэй 20 хэдтэй хүүхдүүд үдсэн шүү дээ. Тийм ном байсан. Тэгээд ичигээ нөгөө айгуу тэр харин эн чинь нөгөө нэг юуны нөгөө стил гэж ярьдаг шүү дээ тий. Баг стил, могой стил. Тэгээ могой стил гэхэр ингэдэг гэл тий. Өөхтөө тэгжгэлээ. Могой стил. Ингэхээр могой стил. Тий ингэхээр могой стил яаж аа. Бүжиг одоо оцсон гэдэг бүжиг юм ааш могой стил. Тий нөгөө баг стил гэхэр яадаг ч ил ингэдэг ч ил үү тий. Могой стил зод. Миний ганц сурцсан юм. Одоо яригаас жоо могой стил яа. Нэр нэг юм ном яваад идэг гэсэн. Ахнард нагас ахнараа аваадсан. Тийм. Тэгээд итгэдэг гэсэн дээ. Гү тэгээ энүүгээр чи ингээд нэг юм. Одоо ингээд нэг хэсэг бид нар ч юу гэдэг гэсэн юм аа нэг. Одоо энэ 91 он чи сонь 91 он бид нар чинь 94 5 оны үед ингээ өглөө нэг хэсэг гүвэ. Тий, сумынхаа. Тэгэд тэн дээр чи ингээ энэ ном дэлгэцсэн ингээл ахнар чи ингээ альцгүй. Бид нар зүгээр ингээл гайхаж байгаа юм чи тэгээд гоё санагддаг гэсэн ахнарын асгал хийж байгаа тий. Нэг л өөр тий сонин. Тий. Охтод мөхтөд чи бүр ингээ хоорхож харж мараал. Тэгээд энэ нэлээ хэсэг явжсэн чи дараа Монгол тийм зодон байсан. Банцоо гэдэг тийм зодон байсан. Тий. Яа ёстой. Манайхан бүр алдаг гэсэн юм бэ. Гүзээ ингээд хийлээд ингээ тий ингээд тэгээ гүзээнүүдээ зогтё ингээл. Тэгсэн. Тий ийм ном явсан шүү. Айгуу гар дамжаал яваадсан юм. Тэгээ нөгөө аргач хүүдээ тэр чинь нөгөө нэг хиний Жетлигийн тоглосон нөгөө умард өмнөдийн Шаолин ингээд нөгөө нэг тэр кинод гарцсан шүү дээ. Тэгээ тэр кино гараад тэгэл Шаолин ч амар. Тэгсэн. Тий. Тэр дуу аймаа амар сүртэн шүү дээ. Тий. Тий. Өмнөд умардын Шаолин гэдэг. Тэр чинь нөгөө юугаар Бохроксиота гэдэг юугаар нэвтрүүлгээр 10 минут гарна. Тийм илүү. Тий 10 минут гараад таслаад 10 минут дараа 7 хоног дараагийн дугаар энэ үлээ. Йоо. Бүрст ингэ. Яа тэр гарахыг л үзэх гээл. Яа одоо зүгээр YouTube-аар зүгээр дүүрэндээ 70 донод. Тэр 70 оны заяа. Тэр умардын шоудын чинь бас тэр хөдөлгөөн арай хурдтай арай гайгүй шүү. Тэр 70 малаад донд байх чинь пүг амар удаа хөдөлгөөнтэй. Бас 70 оны тийм байна. Би ихэнх нь Хонконг юунууд тий. Дандаа Хонконг тий зөвөр капиталист. Тийш. Хонконгод хийсэн кинонууд. Тий. Айвар тэгээ луугийн юу үзэл юу гэдэг. Тий. Айвар. Тэгээ яг ингэ үнэхээр болох шүү. Амар болох. Тэр нь үзэж байгаа. Яг тэгээд чи тэр болох киног би шавндаг үзэлээ заяа. Шааж үзтээ. Тэр юу Брюс Ли бол хамаагүй. Тийм Брюс Ли ч тийм. Брюс Ли өөрөө тэгж гоё болгосон байна. Угаасаа шинжилж найруулж гоё болгосон байна. Шал өөр болгосон. Тийм. Өрөмшөлтэй, хурдтай гоё штэ. Одоо хөп гэд ингэж бодлоо дэвэл яг хөп яг штэ. Гэхдээ тэр нэгэд байгаа юм чинь те. Хөп гэд ингэж чи хап гэ хаагаалаа. Йоо ямар амар агуу юм бэл гэж бод те. Тэгэхэд бол яг Брюс Ли бол гэдэг жинхэнэ хурдтай да. Тийм яг л толдоод байгаа юм шиг те. Тийм яг тэгж болгосон л доо. Тэгсэн. Тэр Гонконгийн тэр кинонод хэцүү.
Тэгээ Жетлич бас хурдтай шүү. Тий тэгээд Жеки Чан чинь бол илүү Шал гоё өөр, яг сайн тий. Хамаагүй өөр бол. Тий тэр тулдах гэсэн үсэг нь лаг штэ. Тий. Тий. Тэгээд энэ ч нэг амар юм. Тий ингээд хүмсэнд оргоцсон. Хүмсэнд оргоцсон. Ингээл тэд нар ална штэ. Сото мастер гэл амар кино гэдэг. Тий айгуугаал задлаад байдаг гэл. За. Би тэр цагч ер нь нэлээд төгчлөө. За энэ чинээс юу би онцлсан юм ба. За энэ чинь 91 оны 5 сарын 28 гинэ. Тий. Тэг хоолцохыг бус сожихыг хүсчихдэг энэ нараа. Улаанбаатар Баянгол зоогийн газар нөхөрл хоёр хоршооллын ганцны хоол гэл ингээл очил юу хийсэн юм бэ л да. Тэгсэн чинь энэ чинь ингэж байгаа байхгүй юу? Эрүүл ахуйн шаардлага хангаагүй тусан халдвараар өгсөн мал амтны махыг хөлбөмбөрчтэй хэрэгцээнд нийлүүлж байсныг илрүүлж бүгд 512 кг махыг агтаж 3,000 төгрөгийн торгуул ногдуулж 112,000 төгрөгийн улсын орлого болгов гинэ. Төгрөгийг улсын орлого болгов гэл. Тэгсэн малын махаар нэг хоолын сэрэг мэрэг гаргалаа марлаа. Тэгэл яг л ингээл нэг шийдэлтийн үедээ Тий. Тэгээ яг нэг 90-ад оны сонин уушгаар яг л тийм юм харагдав. Тэгээ энэ бол энэ чинь даваад болцсон штэ гэж боддог тол бас заримдаа. Одоо яаж ийд үед амьдраагүй те бас чиж. Тэгээ хэцүү штэ. Ямарсаа нэг юу л 50% хүүтэй 100,000 төгрөг зээлж авна гэд бичсэн те. Энэ ч та лоорч юм байдаг гэсэн чинь нөгөөтг нь 200,000 төгрөг 70% хүүтэй зээлүүлдэг ч юу. Яг тийм үе байсан тий. Тэгээ ингээ бодохоор ер нь бид нар зүгээр ингээ нөгөө бүтэн улсаараа ингээ амар том нийгмийн хоёр том туршилтанд коммунист 70 жилийн коммунизм гэх тэр нэг юм сонин хачин нэг юм одоо ингээ бүр коммунизмыг харах нэг юм баг бодит байдал бодитоор тийм байх боломжгүй юм шиг нэг юм амьдралаас тасархаа сонин мөн ингээ уншихаар яаж хүмүүс тийм юмд амьдраад ирсэн юм тий. Нэг тийм нийгмийг даваад тэгснээ бүр ингээд ямар ч имэх замбраагүй ороо бусгаа нэг юм 90-ад оны нийгмийг давцсан гэхээр л хоёр тим амар шуургыг нийгмээрээ давцсан гэхээр чи зайлшгүй. Би ингээл тэр нэг үн сэн дээр тэр нэг ингээл нэг ардын хурлын тэргүүлэгчдийн зураг гэл ингээл гардаг штэ тий. Хич тэдрэг шүүмжлэхгүй байсан штэ. Шүүмжлэх хэрэгч байгаагүй. Тий. За хоёул дуусахгүй тэгвэл. За. Тэгээ би дээрээ одоо метролог маань энэ түрээд өндөрж байна. Төв номын самтай хамтарч хийдэг нэвтрүүлгийн ээж дугаарын түрээд өндөрлөө. Бид манай нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар BSB банк санхүүгийн байгууллага бидтэй бас хамтарч ажиллаа. За тэгээд. За баярлаа баяр та. За түр баяр та.